За миний өөрийн одоо шавнер бэлддэг өөрөө бэлтгэл хийдэг шанц ММА гэж клуб төр байна. Өнөөдөр өглөө өдөөс өмнөх бэлтгэл бол хүчний бэлтгэл байгаа. Өдөөс хойш орооны бэлтгэл бол одоо холимог тулаанаар тулааны бэлтгэлтэй байгаа. Өнөөдөр эхлээд бие хаал дугуунж бие хаалгаад хүчин засгал бол мэдээж маш чухал эсэ. Булчингаа алдахгүй байхын тулд тэгээд хүчтэй байхын тулд ер нь бол хүчний засгал маш хэрэгтэй. Үүнийг хэрэглэх техникүүдэд тасгаж өөртөө таслуулгахын тулд хийж байгаа тулааны хөнгөн тулааны бэлтгэл байна. Өнөөдрийн бэлтгэл бол маш сайхан боллоо. Тулааны спарринг хийсэн. Мэргэжил гарч байгаа шамнартайгаа кикбокс холимог тулаанаар спарринг хийлээ. Дэлхийн аврагын бүс рүүгээ явахад бэлтгэл маш сайхан хангагдчихвэн. Бэлэн байна.